Олон улсын бизнес, бакалаврын зэрэг олгох хөтөлбөр, мэргэжлийн ач холбогдол, жижиг зах зээлтэй, далайд гарцгүй, хоёр хөршөөсөө гадаад худалдааны хамааралтай, экспортын бүтээгдэхүүн цөөн, импортоор бүх зүйлийг татан авдаг Монгол улсад олон улсын зах зээлд гарах нь зайлшгүй бөгөөд гарцаагүй бизнесийн хөгжлийн зам юм. Хөтөлбөрийн зорилго: өөрчлөгдөн хувьсаж буй глобал эдийн засаг, олон улсын харилцаа, нийгэм, соёл эрх зүй, технологийн хөгжил, зах зээлийн чиг хандлагад дүн шинжилгээ хийсний үндсэн дээр бизнесийн шийдэл боловсруулж хэрэгжүүлдэг, олон соёлын багт хувь нэмэр оруулан ажиллах, үр дүнтэй харилцаж хэлэлцээр хийх чадвартай, олон улсын зах зээлд өрсөлдөх бизнест мэдлэг ур чадвараа сорих мэргэжилтэн бэлтгэнэ. Олгох ур чадвар. Олон улсын зах зээлд бизнесийн боломж эрэлхийлсэн стратегийн сэтгэлгээ. Олон улсын эдийн засаг, харилцаа, соёл, нийгэм, технологийн хөгжил, зах зээлийн чиг хандлагын судалгаа шинжилгээнд тулгуурласан бизнесийн шийдэл боловсруулалт. Олон соёлын багт хувь нэмэр оруулан ажиллах, үр дүнтэй ойлголцож, хэлэлцээр хийх чадвар. Олон улсын бизнесийн үйл ажиллагааг оролцогч талуудын сонирхлыг харгалзан, ёс зүйтэй, нийгмийн хариуцлагатай, хүрээлэн буй орчинд ээлтэй хэрэгжүүлэхэд манлайлах чадваруудыг олгоно. Суралцах хэлбэр, орчин. Танхимын кейс судалгаанд суурилсан сургалт. Стартап төсөл, маркетингийн өдөрлөг, бизнес симуляцийн олимпиад, эссе уралдаан зэрэг идэвхтэй сургалт. Бизнесийн хэрэглээний программууд, бизнес симуляцийн дадлагыг бизнесийн байгууллага дээрх мэргэжлийн дадлага, дипломын төгсөлтийн ажлыг практик сургалттай хослуулан хэрэгжүүлж байна. Төгсөгчдийн ажлын байр. Олон улсын бизнесийн менежер, экспорт импортын менежер, олон улсын борлуулалтын мэргэжилтэн, гааль логистикийн мэргэжилтэн, олон улсын гэрээ хэлэлцээрийн мэргэжилтэн, олон улсын худалдааны зөвлөх, хөтөлбөрийн давуу тал. 2000 оноос хойш сургалт хэрэгжүүлж буй туршлагатай багшлах бүрэлдэхүүн. Олон улсын жишигт нийцсэн, үндэсний хэмжээнд магадлан итгэмжлэгдсэн хөтөлбөр. Олон улсад бизнес эрхлэхэд шаардагдах мэдлэг, ур чадварыг олгох сургалтын агуулга. Дотоодын болон гадаадын байгууллагуудад ажлын байрны боломж. Бидний бахархал, бидний төгсөгчд. 2003 оны төгсөгч. Э Тэлмэн, 2004 оны төгсөгч. Б Ангараг, 2004 оны төгсөгч. Ө Гэрэлмаа, 2007 оны төгсөгч. А Мэнд Орших, 2008 оны төгсөгч. Ц Ууганбаяр. Зэрэг олон төгсөгч дотоод гадаадад эдийн засгийн салбар бүрт амжилттай ажиллаж байна. Олон улсын бизнес хөтөлбөрт элсэн суралцахыг урьж байна.